Оргил Аршаан сүйлийн чан хар байглах өргөө эрстрам павд хүрцэн ирээд байна. Одоо энэ сайхан эрстраны үйл ажиллагаатай танилцуулж байна зэрэг тавныга. Манай эрстран маань ерөнхийдөө 3 хэсгээс бүрддэг байгаа. А зал, Б зал, VIP өрөө. VIP өрөө маань болохоор 6-8 хүн хүлээн авах чадалтай. А ерөнхий залууд маань болохоор 60-70 хүн хүлээн авах чадалтай. Манай эрстран маань өглөө 10-аас шөнийн 2 хүртэл Аз, Европ, Монгол болоод үйлчилж байгаа. Амттай бол сайхан үйлчлэгээд тав тухтай байдлыг нэр санал болгож байгаа.